Манайхаа уран чимэг байна. Өнөөдрийн бичлэгээ бүгдээрээ миний цүнхийг гоё шалгацгаая. Миний цүнхэн дотор юу юу байдгийг өнөөдөр хамтдаа гоё хийцгээе. За эхлээд одоо миний цүнхэн дотор за эхлээд миний цүнх юм ягаан ийм гоё ягаан өнгөтэй савхин юм шиг. За миний хамгийн эхний гарсан бол пенал гарч ирж байна. За пеналын дотор маань хар харандаа хоёр өнгийн тодруулагч ийм хоёр өнгийн тодруулагч нараач ингээд гэд хоёр бал тэгээд цавуу балруул өнгө өнгийн бал Ай, ийм өмтэй юм уу? Ийм гоё нүүн стринг шугам миний шугам ингэж яваадаг их хүлдэг. Энэ хоёр амар гоё төстэй байгаа. Энэ чи юу гэдэг вэ? Коммент хэсэгт бичээд өгөөрэй. Бас 0 бал запасгүй ч бас. Баах нөгөө харандаанууд, ингээ харандаанууд тэрийг ийшээ тавьчих ингээд. Ингээд тавьчих. Одоо ингээд жижигхэн хөөрхөн тэмдэглэлийн дэвтэр гарч ирж байна. Тэмдэглэлийн дэвтэр миний тэмдэглэлийн дэвтэрс бол юу л бол юу л гарч ирж магадгүй. Миний математикийн дэвтэр манайх ингэж бичдэг. Ийм гоё хацтай байгаад ингээд дийлэнгүүт чинь би аим. А түрүүн гэрэл гурыг хийгээд дууссан байгаа. Иймэрхүү би эндээс эхэлж хийсэн эндээс гэрийн даалгавар гэж ингээд ингээд ер нь манай багш амар их даалгавар өгдөг. Одоо математикийн дэвтэр а энэ бас усын шалгалтын номны дэвтэр. Усын шалгалтын 5 дугаар ангийн юу гэх ийм ном байдаг юм аа. Ийм ном байдаг байхгүй юу? Тестийн эрх эмхэтгэл гэ байдаг. Тэгээ энэ бас дэвтэр нь байна. Энэ математикийн ном байна. Өөр чинь номын тавиур, номын тавиур их хэрэг болдог. Ингээд монгол хэлний ном. Өөр чинь тэгвэл монгол хэлний дэвтэр байна. Монгол хэлний дэвтэр. Би танд яаж бичдгийг харуулнаа. Би бол амар муухай бичдэг шүү дээ. Тэгтээ арай дажгүй. Иймэрхүү бичдэг. Иймэрхүү бичдэг. Энэ 7 хоног чинь би 77 хоног гэд манай багш зүгээр татлага хийж байгаа. А нэр энэ хүн ба нэг юм дэвтэр юм хийжсэн би нөгөө нэг. Ингээд ийм гоё цууд. Өчтөр орой юм уу энийг? Энэ чэжчгийн дэвтэр маань. Миний хамгийн их алдсан гэвэл танилцах уу? 5. Хамгийн их алдаанууд заяа. За тэгээд чи өөр юу бэ? Аяга чинь дугаах гээд үлдээчихсэн байгаа. За ингээд миний юм ингээд юу ч хийсэн болчлоо. Тэр буцаад хий. Дэвтэр номныхаа завсар ингээд хийчих юм бол илүү амар байдаг. Энэ одоо чиний мөнгө. Тийм ээ, миний мөнгө. Ингээд хийчдэг. Тийм шин. Манайх удахгүй номоо дуусч байгаа. Нийгмийн дэвтрээ зүгээр хийчихнэ. Номын тавиураа зүгээр хийчихнэ. За юмнууд ингээд зүгээр хийчихнэ оо гэж. Салхуур хийсэн зүгээр хийчихсэн. За ингээд энд байгаа юм аа. Наадад чинь юу чи юу юм? За одоо энэ тэмдэглэлийн дэвтэр дээр би танд танилцуулъя. Би энэ дээр амар гоё дуу бичсэн байгаа заяо. Хаана? А энэ ихэнд байгаа. За. Аны дууны үгийг би доор комментэнд оруулчихна за. За ингээд энийг хийчихье. За энэ пеналын дотор юмнууд аяа. Пеналын дотор юмнууд. Энийг бас аваад. Энийг багтаахад амар хэцүү. Одоо жоохон том пенал авахгүй болсон. Багтаахад бас амар хэцүү дээ. Та нарын зовлон ойлгохгүй л. Оо, түлхсэн. Бичлэг гэж байгаа юм ингээд. За ингээд миний зүрх ийм байд юм аа. Энэ минд нь бол юу ч байхгүй. Та харуул энэ минд юу ч байхгүй. Ийм юу ч юу ч байхгүй гац. За тэгээд ийм байна. Миний зүрх ийм байд юм аа. Ийм гоё. За. Ингээд миний бичлэгээс нь та нарт баярлалаа. Та бүхэндээ баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Удахгүй үзсэн бичлэг оруулна, баяртай.